манай зочны ярилцлагын болон одоо үргэлжлэн та бүхэнд хүрсээр нь манай өнөөдрийн хоёр дахь зочноор хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын үндэсний төвийн захирал Мегмар Сүрэн оролцож байна. Танд өглөөний мэндийг хүргэе. За сайн байна, өглөөний мэнд хүргэе. Бидний урилгыг хүлээн авч манай студиуд хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгэхээр зэрэг хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын үндэсний төв гэхээр манай зарим үзэгчид бол төдийлөн сайн мэдэхгүй байх болов уу гэж бодож мэдэхгүй байгаа үзэгчид бас байгаа болов. Тэр үзэгчдэд зориулаад ер нь бол одоо үндсэн хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын үндэсний төв гэж ямар байгууллага юм бэ гэдэг талаараа үндсэн үйл ажиллагааны талаар та манай үзэгч тодорхой мэдээлэхгүй юу? Манай байгууллага бол 1967 онд анх байгуулагдчихсан. Анх байгууллагатай болохоор мэргэжлээс халах өвчнөөс урьдчилан сэргийлэх диспансер нэртэйгээр байгуулагдчихсан. Одоогоор бол нийтдээ 50 жилийн манаас болох гэж байна 17 онд. Тэгээд манай байгууллага маань өргөжөөд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийдэг, мэргэжлээс халах өвчнөөс урьдчилан сэргийлэх үйлчлэг, онцлогоо, хөдөлмөрийн аюулгүй байдал, хаабын чиглэлийн сургалт судалгаа хийдэг. Мөн хөдөлмөрийн аюулгүй байдал, хаабын чиглэлийн сургалтын гэрчлэгээ олгодог ийм байгууллага байгаа л да тий. Үндсэн үйл ажиллагаа гэхээр зэрэг одоо 1997 он гэсэн тийм үү? 67 он гэхээр зэрэг 1967 гэхээр нэлээд олон жилийг үдцсэн. Тэгэхэд бол одоо нэлээдгүй туршлагатай дээрээс нэг үйл ажиллагааны чиглэлээр тодорхой болсон байгууллага. Одоо бас нэрээс л яваад ингэ явж байгаа юм байна. Тэгэхээр зэрэг яг танаа дээр хүмүүс ямар үйлчлэгээ, танах хүмүүс иргэдтэй хандж ямар үйл ажиллагаа, иргэд рүүгээ хандсан юм гэдэг вэ? Тэр талаараа тодорхой дөрөнгөө. Ер нь бол яг мэргэжлээс халах өвчтний диспансер гэдэг анх байгуулагдсан. Энэ маань юу гэхээр мэргэжлээс халах өвчнөөс болоод хөдөлмөрийн чадвараа алддаг хүмүүс маань тэрэн дээр одоо нөгөө хөдөлмөрийн чадрын үнэлгээ тогтоож, хувь тогтоож, нийгмийн даатгалын сангаас хүмүүс маань бас халамжийн мөнгө авдаг ийм байгууллага байгаа л да тий. Тэгээд өргөжөөд бол бид нар бол ерөнхийдөө сүүлийн үед бол нөгөө зөвхөн мэргэжлээс халах өвчнөөс урьдчилан сэргийлэх үзлэг хийх, онцлогоо тэрийг тогтоох биш те. Бас мөн хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг нь үнэлгээ хийе гэдэг маань болохоор өөрөө аюулгүй ажлын байр, мөн ээлтэй ажлын байрыг бий болгох, мөн хөдөлмөрийн аюулгүй байдал талаас нь бас анхаарч байгаа. Энэ маань юутай холбоотой гэхээр үйлдвэрлэлийн бас одоо сүүлийн үед бол ер нь уул уурхай барилгын чиглэлийн маань ер нь хөгжиж байгаа шүү дээ. Манай оронд тий. Энээс болоод нэг үйлдвэрлэлийн бас мэргэжлээс халах өвчин маань ер нь их гарч байгаа. Энээс бас хамгаалах чиглэлээр бас давхар ингээ үйл ажиллагаа өргөжүүлээд ажиллаж байгаа л да манай байгууллага. Ажил мэргэжлээс шалтгаалan осол гэмтлээс шалтгаалаад тэтгэн авдаг гэсэн юм уу? Тэтгэн авж байгаа иргэдэд ямар байгууллагын ямар мэргэжлийн хүмүүс илүү зөнхөлж байна вэ? Ихэвчлэн бол ер нь уул уурхай тал руу их хэдэ сүүлийн жилүүдэд. Яг тэгэхээр уул уурхай чи өөрөө нөгөө нэг орчны нөлөөлөл айгүй муутай, тоосчлалтай, химийн хортой бацтай ажилдаг иймэрхүү чиглэлээс болоод ихэвчлэн өвдөж байгаа өвчин маань өөрөө уушгины өвчин. Уушгины тоосчлал, жохоочлолт зэрэг л бол их байдаг л та. Тэгэхээр зэрэг эрүүл аюулгүй ажлын байрыг бий болгохын тулд танахаас бас ямар нэгэн ажлыг зохион байгуулдаг үү тэр талаар. Манайх 2011 оноос ахуулаад эрүүл аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага гэдэг улсын хэмжээнд тийм болцод хуралдаан зохион байгуулдаг байгаа. Энэ маань өөрөө ерөнхийдөө нэг Монгол улсын хэмжээнд гарч байгаа энэ мэргэжлээс халах өвчлөлийг багасгах чиглэлээр эрүүл аюулгүй ажлын байрыг бий болгох, сурчлах чиглэлийг одоо төрөөс одоо дэмжиж байгаа нэг бодлого арга юм уу та тэгж ажиллаж байгаа л та. Дөрөв хоёлоо ярилцлагын эхлэлтэнд одоо 1967 оноос хойш одоо үйл ажиллагаа доктортой явуулж байна. Одоо бас 50 жилийн ой тохиох гэж байна гэдээ ярьсан шүү дээ. Тэгэхээр 50 жилийн ой арга хэмжээгээ угтаад бас ямар үйл ажиллагаа зохион байгуулах гэж байна? Манайх 50 жилийн ой арга хэмжээг угтаад ерөнхийдөө энэ жил бол 3 хэсэг төлбөр гэдэг хэрэгжүүлж байгаа. Энэ нь болохоор сургалт, судалгаа, сурчилгаа гэдэг. Сургалт нь болохоор энэ хөдөлмөрийн аюулгүй байдал гэж юу юм бэ? Энэ маань өөрөө айгүй чухал зүйл байдаг. Барилга дээр энэ аж ахуйн нэгж дээр ажиллаж байгаа хөдөлмөрчид тий ажил хийж байгаа хүмүүс маань хөдөлмөрийн аюулгүй байдлынхаа норм дүрмийг хангаагүйсаа болоод өөрсдөө гэмтдэг, бэртдэг. Энээс болоод хөдөлмөрийнхаа чадрыг алддаг юм байна. Энийг бас бид нэр сурчлаа, сургалт явуулъя. Мөн сурчилгаа гэдэг маань болохоор бас энэ байгууллагынхаа үйл ажиллагааг сурчлаа. Энэ маань өөрөөсөө бас нөгөө хөдөлмөрийн чадраа алдсан зөндөө хүмүүс байдаг л да. Ажил мэргэжлээсээ болоод даанч энэ мэдээлэл бас дотмог байдаг хүмүүст нь хүрээ ийм чиглэл байгаа. Судалгааны ажил маань өөрөө бид нэр 67 оноос хойш нийтдээ 50 дахь жилдээ явж байна. 50 жилийн хугацаанд яг ямар хөгжлөл өндөр байгаа юм бэ? Нэгдсэн нэг судалгаа гаргая, суур судалгаа гаргая гэсэн юм зорилготой явж байна. Мөн энэ жил 4 сарын 1-нд юм Монгол улс тийм үндэсний тийм форум
зохион байгуулах гэж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуультай холбогдуулаад зөвлөгөө тийм ажлыг явуулж байна. Тэгэхээр зэрэг дангаас танаа одоо хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын үндэсний төвөөс танаа төвийг болон хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар одоо салбар яам нь хэрхэн ямархан анхаарал яаж ажилладаг юм бол салбар яамны талаараас тодорхой салбар яам нь илүү төлөв ажиллаж өгч байна үгүй юу? Таны хувьд одоо яаж анзаарэгдэж байна вэ? Манай байгууллага өөрөө их онцлогтой л да. Яг чиглэлээр хариаллаараа бол хөдөлмөрийн яамд хариалагддаг. Тийм хөдөлмөрийн яамны нэг агентлаг болж явдаг. Мөн яг нөгөө эрсдлийн сан гэдэг нийгмийн татгалын ерхий газар 5 сан байдаг те. Тэрний нэг сан маань эрсдлийн сан гэдэг манайхтай холбоотой. Зөвхөн нөгөө мэржлээс халах өвчнөөс болоод гүрүүфт гарсан хүмүүсийн тэтгэмжийг олгох мөн протезийн бүтээгдэхүүнийг хийж өгөх сан гэдэг ингээд тэгэнгүүт энэ хоёр яам байгаа. Дээр нь эмнэлгийн чиглэлийн үйл ажиллагаа болдог учраас эрүүл мэндийн яамтайгаа бас чиглэл авчдаг юм байна. Гэхдээ манай яам бол ер нь бол дэмжиж байгаа. Энэ өөрөө нөгөө яг хөдөлмөрийн яам гэдэг маань өөрөө хөдөлмөрөөр эрхэлж байгаа хүмүүсийн төлөө байдаг. Ажлын байрыг бий болгох, мөн ажлын байрыг зөвхөн бий болгох, мөн цалин нэмэхээс чухал бид нэр бас бодлого барьж байгаа юмнаас энэ бол ажилчдынхаа эрүүл байлгая. Цалин нэмэхээс илүү чухал юм маань ажил хийж байгаа хүн чинь өөрөө эрүүл байх хэрэгтэй. Эрүүл аюулгүй орчинд ажиллах хэрэгтэй. Хүн өөрөө эрүүл аюулгүй бус эрсдэлтэй орчинд ажилласнаас болоод хөдөлмөрийн чадвараа алдаж байна. Энэ өөрөө нэг 2-3 жилийн цалин нэмэх асуудлаас илүү чухал асуудал болчиход байгаа юм байна. Эрүүл мэнд бол хамгийн чухал асуудал. Хүн эрүүл ээжээж маш их зүйлийг хийж бүтээдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг түрүү хоёлоос ярьсан осол гэмтэл хүмүүс одоо явахаар зэрэг ерөнхийдөө уул уурхайн чиглэлийн хүмүүс илүү төлөхөө одоо зохилдгоо гэж ярьж байсан. Гэтэл манайхаа одоо осол гэмтэл ажлын байран дээрх осол гэмтэл гээд тэгэхээр уул уурхаа за тэгвэр тусах одоо барилгын нэлээдгүй яадаг шүү дээ. Тэгэхээр зэрэг дан ганц барилга гэлтгээрээс ажлын байр болгон дээр тийм юу яваад идэх шүү дээ. Тэгэхээр тэрийг төдийлөн мэдтгүү. За тухайн байгууллага юу ажлын байран дээрх тийм осол гэмтэл аваад бол хүн болгонд иргэд болгон туу хүн болгонд ирээдээд за өөртөө хүмүүс бол мэдэрч байгаа. Тэгэхэд байгууллага хамт олон за тухайн байгууллагын даргад ч юм уу тэр хамт олон удирдлагын зүгээс бол өөртөө тэр хүнд нөхцөл ажиллаж үзээгүй ч юм уу. Тэгдэггүй болохоор зэрэг бас төдийлөн бас ажилчдыг анхаардаггүй болов. Энэ талаар юу гэж бодож байна та? Энэ дээр бол хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хууль бол 2008 оноос ер нь хэрэгжээд явсан. Сая бас шинэ журам дээр бас өөрчлөлт орсон байгаа. Энэ хуулийн дээр бол журам дээр заасан байдаг л да. 50 ажилтнаа тий 50 хүртэлх ажилтнаа байх юм бол хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтнаа байх жишээтэй 100-аас дээш байх юм бол зөвлөлтөө байх жишээтэй ийм байдаг. Энэ дээр уг нь хуулиараа зохицуулсан байдیں۔ Жил болгон жилд заавал урдсан сэргийлэх үйлчлэг хийх ёстой гэдэг. Мөн дээр нь хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх ёстой гэдэг ингээд журмаараа ингээд зохицуулсан байдаг. Даанч манай аж ахуйн нэгжүүд бас хурц ажилддаг. Энийг маань бас тоодгүй. Энэ дээр нэг асуудал байдаг л да. Яг нэг мэргэжлийн яналт очиод нэг шалгалт хийдэг. За ийм дээр акт тавина. Ингэн ихээр нэг манай хэд маань хөдөлдөг. Нэг ийм чинь. Тэр хүндээ хэсэг хөдлөөд буцаад явах. Тэгэхээр энэ нэг юуг л ерөөсөй арилгах хэрэгтэй байгаа байхгүй. Өөрөөсөө нь ажил олгогч эзэд маань өөрөөсөө бас зөвхөн тэр хүмүүсийг цалинтай байлгах, ажилтай байлгахаас илүү бас чухал юм маань эрүүл мэндийн тал дээр бас анхаарч ажиллах нь бас зөв зүйтэй гэж бодож байгаа тийм. Түрүүд аюулгүй шүү дээ. Эрүүл аюулгүй байдал эрүүл зөвлөгчтэй байх хэрэгтэй. За 50-аас дээш суугаад ажилтаа хүмүүс ажилд албан байгуулах гэдэг ирлээ. Тэгэхээр тэр зөвлөгчдийг одоо танахаас сургууль судалгааны зөвлөгчдийг бэлтгэхээр ямар хөө байдаг юм бэ? Манайх бол одоо хөдөлмөрийн аюулгүй байдал хабын чиглэлийн сургалтын эрх олгодог байгууллагуудад одоо Монгол улсын хэмжээнд хабын чиглэлийн сургалт явуулж байгаа нийт нэг 80 орчим байгууллага байгаа. Энэ 80 орчим байгууллагуудаар дамжаад энэ үйлдвэрүүд аж ахуйн нэгжүүдэд хабын мэрэгчлэнгүүд маань очдог байгаа. Тэгэхээр одоо бид нэр энэ ондоо багтаад энэ 80 орчим байгууллага ажлаачлал хийж байгаа. Мөн энэ сургалтын хөтөлбөрт нь өөрчлөлт оруулъя, чанаржуулъя. Хугацааны хувьд бол бас богинохон байдаг тий. Ажлын 10 хоногийн хугацаа гэдэг энийг бас уртсахыг тий чанаржуулъя гэсэн бодлоготой байгаа л да. Түрүүн тэгэхээр зэрэг ярьсан шүү дээ. Нөгөө эрхлэгч эрүүл аюулгүй байдлыг эрхлэгч байгууллага тийм болцолтын үг зарлаж тийм оролдооны зарлаж шалгаруулдаг гэдэг яриадсан. Тэр талаараа илүү дэлгэрэнгүй ямар одоо тэр болцолт оролдоонд хангах тийм бол байгууллаганд бол яаж одоо бэлтгэх хэрэгтэй юм болоо. Энэ дээр бол яг бид нар материал авдаг л та. Өөрсдийнхөө байгууллага яг эрүүл аюулгүй ажлын байр, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хуультай холбогдсон журмын дагуу ажиллаж гин үү? Яг энэнийхээ талаар одоо тайлан гаргаж өгдөг бид нарт. Мөн зурагтаа ингээд бид нэр зурагтаа тайлан бичиг баримт өгдөг л доо. Энэ дээр бас бид нэр өөрсдөө үнэлгээ хийдэг. Мөн ажлын байран дээр нь очиж бид нэр өөрсдөө үздэг байгаа. Яг энэ ажлын байрны яг шаардлага нь хангасан байна уу? Тоосчлт, дуу, доргион, гэрэлтүүлэг, мөн нөгөө ажиллаж байгаа хүмүүсийн маань хөдөлмөрийн аюулгүй байдлын хувцас хэрэглэл
яг стандартын дагуу байна. Энийг мөрдөж ажиллаж чадаж байна уу? Яг энийг л үздэг байна. Үнэлгээний гол үзүүлэлт маань энэ байна. Тий. Тэгээ хөтөлбөрийн аюулгүй байдлын үндэсний зөвлөл гэж байдаг. Зөвлөлөөрөө бид нэр оруулаад энэ 9 байгууллага шалгаруулдаг байгаа. 9 байгууллага шалгаруулахдаа болохоор том 3, дунд 3, бага 3 гэсэн юм 3 ангиллаар шалгаруулдаг байгаа. Ерөн шалгаруулаад явж байхад ямар байгууллагууд илүү одоо аюулгүй байдлаа хангаж ажиллаж байгаа шиг таны анзаарснаар танай байгууллага анзаарсан. За тэгэл ер нь сүүлийн жилүүдэд энэ манай энэ цахилгаан түгээх салбараар нэрх юм бол одоо энэ цахилгаан түгээх газрууд маань айгүй сайн байдаг. Тэгээ цахилгаан түгээгүүд маань эдний хабын чиглэлийн одоо тэр үйл ажиллагаанууд айгүй мундаг байдаг. Мөн одоо улсын үйлдвэрээс ярих юм бол ГОК Эрдэнэт үйлдвэр нь тий. Эрдэнэт үйлдвэр маань бас мундаг байна. За оюутлогоо бол бас сайн Канадын өөрсдийн стандартыг оруулж ирсэн. Ийм чиглэлийн том үйлдвэрүүд ер нь их сайн байдаг л та. Тий. Мөн гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд бас гайгүй байдаг шүү бас. Тий. Тэгэхээр зэрэг хөдөлмөрийн эрүүл одоо ажилчдын аюул байдлын төлөө улсад бүртгэлтэй улсын компаниуд том байгууллагууд бол нэлээд анхаардаг хаа. Харин хувийнх нь бас жоохон анзаарахгүй хувийн байгууллагууд бас хэр анзаардаг юм болоо анхаарч ажилладаг юм болоо. Яг би бас ингээд ер нь материалууд хараад үнэлгээнүүд хараад үнэлгээнд авж байгаа багууд үзлэг хийж байгаа бас эмчнэртэйгээ ярилцаад бас өөрөө ч бас явдаг л да үнэлгээнд очдаг тий. Тэгээ ингээд харахад бол яг нөгөө нэг бизнесийн гараа эхэлж байгаа аж ахуйн нэгжүүд нь бас нэг чадамжийн хувьд бас хэцүү үед юм шиг байна. Бас ингээ харахад бол тий нэг 50-аас дээш ажилтнаа гэхэд л бас нэг 50-аас 100-ийн хооронд байгаа ажилтнаа хүмүүс маань өөрсдөө бас нөгөө бизнесэнд тогтож амжааг үйлдвэрийнх нь орлого нь яг эдийн засгаас бас болоод нөлөөлөд байх шиг байна. Тий. Тэгтэл ер нь бол хүн ажил олгогч эзэд болон өөрсдөө хувь хүн өөрөө ажил хийж байгаа бол хөдөлмөрийн аюулгүй байдлаа хангах хэрэгтэй. Тэр шаардлага ажил олгогчдын эзэдтэй тавих л ёстой байхгүй юу. Тэгэхээр зэрэг нэг ийм асуудал байна л да. Манайд бас урдан төчнөр ирж байсан бас нэг эмч ярьж байсан байхгүй Баян зүрх дүүргийн эмч. Тэр яасан бэ гэхээр зэрэг нөгөө иргэдтэй зориулаад дүүргийн одоо өөрхөн дүүрэг дээрээ одоо тийм тэтгэх өдөр ч юм уу тэднээс тэдний хооронд одоо тийм өвчтөний шинжилгээ авч байна иргэдтээс тийм өвчтөй хүмүүс магадгүй тийм өвчтөнд одоо илэрд шийдэн дэглэрдэг бол ирээд үзүүлээ гэсэн юм хуурайдаг гаргачаад иргэдлүүгээ ярихаар зэрэг хүмүүс тэгдэг гинэ. За манайха байгууллагч чөлөө өгөхгүй байна. Ажлаас одоо манай ажилтаа байна. Амралтын өдөр болохоор зэрэг танайх ажиллахгүй байна. Гэт нэг өөрсдөө олон шалтгийг хэлдэг. Тэгэхээр зэрэг байгууллага дан гац одоо ажлын байран дээрх аюулгүй байдлыг хангахаас гадна одоо өөрийнх нь мэдээж одоо өөрсөнд нь ч хэрэгтэй тухайн байгууллагт ашигтайгаар ингээд харилцан ажиллаж байгаагийн дээр бас нэг хоёрхан цагийн чөлөө өгөөд очиод үнэлэг үзлэгтэн бас хамруулах энэ тал дээр бас анхаардаг байвал яасан бэ? Энэ талаар нэлээ манай байгууллагууд ерөөсөө нэлээ юу өчиг дутагдaltaй юм шиг санагдсан. Тэр эмчийн ярьж байгаа бол их чөлөө өгдөг ихлээ. Ерөөсөө ихэнх нь одоо 170-80% нь бол ажилтаа байна, чөлөө олохгүй байна гэдэг л асуудал яриад байдаг гэсэн. Энэ талаар та юу гэж бодож байна? Энэ дээр яг уг нь бол ажил олгож байгаа эзэд маань байгууллагын тэр эзэд маань тий өөрсдөө нэг хуваар гаргачих хэрэгтэй л байхгүй юу. Сардаа нэг 14 хоногт нэг удаа жишээлбэл хабын сургалт тий ингээд хөдөлмөрийн аюулгүй байдал энэ үйл ажиллагаан дээр мөрдөх норм тийм юм байдаг шүү гэд нэг удаа сургалт явуулчих хэрэгтэй. Сард нэг удаа. Энд чинь сануулаад байна гэсэн үг. За хоёрт нь болохоор 6 сард болж игэл 6 сард нэг удаа нэгдсэн нэг үзлэгээр оруулчих хэрэгтэй. 6 сарын хугацаанд ямар байх вэ? За эхний 6 сард үзүүлсэн тийм онцтой байсан. Дараагийн 6 сард үзүүлэхэд ийм оншийн зөрүү гарлаа. Оншийн өндөрлөн тийм байна. Ингээд уг нь анхаарал явуул уг нь өөрсдөд нь хэрэгтэй л байгаа. Тэгэхээр зөвхөн тухайн цаашлаад одоо мундаг байгууллагын олон жил ажилласан мундаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүстэй ч гэсэн анхаарал эрүүл мэндэд анхаарал зэрэг одоо насаараа нэг байгууллагын төлөө зүтгэжээд л төвтэй гараад тэгээд төвтэй гарсныхаа дараа л нэг явах гээл өөрийг нэг ажаахан анхаарах гал тэгэхээр аль эзэн өвдөчихсэн идэхэ болцсон ч юм уу. Тийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр зэрэг энэ ажил олгогч байгууллагууд манаас дангаа ажлын байран дээрх эрүүл аюулгүй байдлын хангахаас гадна энэ дэлхийг бас давхар анхаарал үзэгтэй гэж бодож байна. Тэгэхээр зэрэг танах одоо эвлэлийн хороо бол одоо ажил олгогч байгууллагатай хэр нэгт ажилт юм бол манай холбоотой байдаг үү? Ажил олгогч байгууллагатай бол ер нь мэдээлэлээ цацаад бид нэр ерөөхдөө хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийж гин, үзэлгүүд хийж гин, үзэлгүүдээрээ дамжуулаад бас давхар одоо жишээлбэл орон нутг руу явдаг л доо. Савскав гэл ингээд нөгөө уул уурхайн компаниуд руу хөдөө явахдаа дагаад манайхаа судалгаа хөгжлийн газраас бас нэг 2 мэрэгчлэлтэн явдаг. Хабын газраас маань бас нэг 2 мэрэгчлэлтэн явдаг. Давхар сургууль зохион байгуулалт явуулдаг. Давхар нөгөө хуулиас сурчилдаг. Хабын чиглэл маань хөдөлмөрийн аюулгүй байдал гэж юу вэ? Энэ талаараа бас нормтыг бас яриа явуулдаг. Ингээд бас нэг яваалаа л да. Тий. Тэгээд ер нь сая түрүүний хэлдэг юм дээр ч бас нэг хэлэх юм бол одоо энэ ажил олгогчид маань өөрсдөө жоохон санаачлагтай байвал их зүгээр байгаа юм. Тий. Яагаад тэгэхээр ингээ бодохоор нөгөө яг нөгөө байгууллагт нэг ажил хийдэг бас мундаг хүмүүс байдаг шүү дээ. За барилгын салбар одоо энэ
сан техникийн салбарт гагнуурчин хүмүүс байдаг. Мундаг гагнуурчин. Гэтэл нөгөө хүмүүс ажиллаар шахаж байгаад гэмтээчдэг. Нөгөө хүн хөдөлмөрийн чадвараар ажилладаг. Дахиад нөгөө хүмүүс ажиллах чадваргүй болдог. Тэгэх юм бол нөгөө компанид маань бас маш том хохирол гарч байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг нормтойгоо бүрдүүлээл тэр хүнийхээ үзлэгийг хийгээл явчих хэрэгтэй байхгүй. Ийм л байгаа юм л та. Тийм тэгэлгүй яг. Тэгэхээр зэрэг дангаа цаасаа ажлын байран дээрх юугаа хангахаас гадна аль аль талын ерөөсөө эрүүл мэндийн чинь чухал тухайн байгууллага гэсэн одоо байгууллага ажилтаа төрөлтэй хамт одно эрүүл юу аж авснаа тухайн байгууллагын бас ажил нь бол урагштай байх юм болов уу гэж бодож байна. За тэгэхээр та бүхэн ярилцах цагийг одоо өндөрлөх тийшээ болж байна. Тэгэхээр магадгүй одоо би танаас асуугаагүй те манай үзэгчдэд хэрэгтэй одоо хүмүүст манайхаа одоо төдийлөн анхаарч эсвэл танай байгууллага дээр орж ирээд эсвэл миний эрх зөрчигчдэд ингэж байна гэсэн юм хүмүүс орж ирээд яах ёстой юм бэ гэдэг асуулт ч юм уу гарч ирсэн бол иргэддээ зориулаад өөр хэлэх зүйл байна. За ер нь бол манай байгууллага 21 аймаг 9 дүүрэгт манай хөдөлмөрийн яамны хөдөлмөрийн хилцүүд гэж байдаг байгаа. Энэ хөдөлмөрийн хилцийн нэгжүүд маань дүүрэг аймагт байгаа ажил эрхэлж байгаа иргэд болон аж ахуйн нэгжүүдтэй бол байнгын уялдаа холбоотой байдаг. Энэ дээр мөн манай хөдөлмөрийн аюулгүй байдлын мэргэжил хариуцсан мэргэжилтэнгүүд байдаг. Энүүгээр дамжуулаад бас энэ аж ахуйн нэгж Монгол Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 50 гаруй орчим мянган аж ахуйн нэгж байдаг. Эдгээр маань энүүгээр дамжуулаад бас манай байгууллагаар өөрчлөлөх хэрэгтэй. Бас хууль дүрмээ мөрдөх хэрэгтэй. Бас манай бас оронд бол сүүлийн жилүүдэд бол одоо барилгаас шалтгаалсан осол гэмтэл их байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлын нормыг хангаагүйгаас болоод өөрөө ажил хийж байгаа хүмүүс өөрсдөө ч гэмтэж байна. Өрөөлөгч бас гэмтэж байгаа. Тэгэхээр энэ дээр бас хэдүүлэн анхааралтай ажиллаа нийтдээ ажилчтай хүмүүстэй хэлэхэд бол тийм байна. Мөн 4 сард манайх улсын хэмжээнд бас сарын аян гэж зохион байгуулдаг хабын ер нь мэдэнтэй хүмүүс бол тийм. Энэ аяндаа бас идэвхтэй оролцоорой гэж хэлье. Мөн манай байгууллагатай хамтарч ажиллаарай гэж бас хэлээ да. Бас сар шинэ болох гэж байна тийм. Тэгээ бас сар шиний бас баярын мэнд хүргэе. Сайхан шинэлэрэ гэж бас хэлээ. Сар шинэснээс одоо сар шинэ болох гэж байна. Залуу хүний үед сар шинэд хэрэг хач холбогдлог тийм болоо. Хүүхдээ багт бол бид нар их хүлээдэг байсан шүү дээ. Одоо тэр хүүхдийн дагдлын цагаан сар үлээгээл. За би ч одоо яг бас өөрөө бас том байгууллага өдөртөд явж байгаа. Бас сар шинэд бас анхаарал тавихгүй бас болохгүй. Нөгөө хүмүүсээ ахмадуудаа хүлээж аван золголт хийн бас нэг арга хэмжээ зохион байгуулахгүй бас болохгүй л дээ. Ер нь бол одоо айгүй анхаарна шүү дээ. Бас сар шинэ чинь бас үндэсний баяр тий. Үндэсний том баяруудын нэг шүү дээ. Хач холбогдлогч одоо цаашлаад л одоо ахтай хамаатан саднаа мэдээл ахмад хүмүүсээ жилдээ ятгахтаа ганц уулздаг хүмүүст уулзч тийм нэг тойрдог тийм баяр. Тэгэлгүй яг. Тэгэхээр зэрэг бас иргэдтэй хандхад бол тухайн таны одоо ажиллаж байгаа байгууллагт чинь таны одоо эрх зөрчигдөд байвал магадгүй танай байгууллага хандж болох юм. Тийм үү? Болно. Мэргэжлийн хяналт манай байгууллага хоёр маань ерөөсөө шоу шифний ажилтдаг тийм байгууллага байгаа. Манайхаас хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ, аюулгүй байдал талынх нь бүх стандартуудыг мөрдүүлдэг. Зөвлөмжийн өгнө. Зөвлөмжөө тэр хугацаанд хийхгүй бол мэргэжлийн хяналт ирж акт тавьдаг. Ерөөсөө ийм л уялдаа холбоотой ажиллаж байгаа. Тэгэхээр магадгүй одоо танаа мэргэжлийн хяналт танаа хоёрыг анзаарч амжааг багт ч юм уу зүгээр бас нэг жижиг газрууд ч юм уу тийм үү гарч иж болно шүү. Ирэх хэрэгтэй. Манайх одоо сарын аян гээд бас зорилттой сар аян гээд явж байгаа байхгүй. Яг энэ хүрээнд одоо аж ахуйн нэгж одоо үйлдвэрлэгч гээд бүх салбараар явж байгаа. Энэ дээр эрхэн зөрчигдөж байгаа бас хүнд хэцүү нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс маань өөрсдөө ирэл санал өгч хэрэгтэй. За тэглэгээ авах. Тэгэхээр өнөөдөр одоо бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцээрж ярилцсанд маш их баярлалаа. Хамгийн чухал сэдв шүү дээ. Эрүүл мэндтэй холбоотой хөдөлмөрийн аюулгүй байдлыг одоо эрүүл талаас нь хангах талаар анхаарч ажилладаг маш одоо хэрэгтэй байгууллагуудын нэг танаа хамт олонд маш их баярлалаа. Ажлын амжилтыг хүсье. За баярлалаа. За үзэгчдээ манай өнөөдрийн зочны ярилцлага бол энэ төрөд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор одоо хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын үндэсний төвийн захирал Мягмар сүх оролцлоо. Танд маш их баярлалаа. Манай өнөөдрийн зочны ярилцлагын цагийн дөрөв